үргэсэн шүнөөр өрөөсөн илчмийн алс гараад мордохдон гэр эцгэрдэг элмийн ах минь та Дорхийн үст мен хөтөлж тээсэн ачлам мен үйтэн цагийн босгандан халахан чангайсан аврал мен ах мен эцэггүй байхад үнэхээр нэг эцэггүй аянд чавддаг юм уу, адуунд чавддаг юм уу? Ах нэг эцэггүй байхаар гэр эцэгүрчэд ээл нь алгуулах шиг санагдаж байна шүү дээ. Ах бол хоймор шүү. Автэний дүгтэн хоо. Аавын нар бүтсэн агай хоймор. Хар тутгал хоймор, хоймор эзүрхтэй адилхан та. Сарж би уртаа ана тушсын ухаан мен сарын өгдөө үнсэхдэн самсаа борхилсан уйранд мен ах мен Субтитры сделал DimaTorzok.